За өнөөдөр бас улсын хурлын хөшүүдтэй өндрийн мэндийг хүргэж мэнчлэе. За өнөөдөр бид хэн бас энэ өнцгийн уулын цэцгийн одоо гишүүдийн томилгооны асуудлыг улсын хурлаар хэлсэж байна. За ер нь Монгол улсын үндсэн хуулийн цэц гэдэг бол үе үеийн дандаа хууль зүйн салбар болоод энэ салбарын одоо хуульч нарын ноён өргөлүүд нь дандаа мундагуд нь бол бас ажиллаж ирсэн юм түүхтэй. Энэ бол мундаг байгуулах. Монголчууд бидний л одоо ер нь бахархал болсон совдгоо амарснаа дараг за манай Жантсангой, Шинбатгай ч гэдэг юм уу те. Ийм мундгууд бол дандаа ажиллаж байсан, ажиллаж байгаа. Ийм л ирүүлэл байгуулга л да. Тэгээ би энэ дээр ер нь зүгээр аливаа салбар мэрэгчлэл болох нь бол бас нэг ноён өргөлтэй байдаг аа. Хууль зүйн салбарын, хуульчдын салбарын бол ноён өргөл нь буюу хүрх төр дээд өндөрлөг энэ төвшин нь бол манай үндсэн хуулийн цэс байдаг. Энэ салбарт бол мэрэгчлээсээ ухуулаад ажилласан он жил хийсэн зүтгэсэн бүтээсэн үйлдэлээрээ бол олон нийтэд танигддаг. Илүү зөв хандлагыг бий болгосноор хүлийн зөвшөөрөгддөг. Ийм эрүүл үзэгдлийн хүрээнд бол томилогддог энэ тогтолцоо. Томилгоо бол хийгддэг энэ газар бол энэ ариун газар бол үндсэн хуулийн цэц байгаа. Тэрнээс үндсэн хуулийн цэцийн гишүүн болчиход би бол сурчихнаа, болчихноо гэж ярьдаг байгууллага бол энэ бишээ. Хүлийн зөвшөөрөгдөж очдог бол энэ газар бол байдаг. Тэгээ би ер нь зүгээр үндсэн хуультай өөрөө энэ их өөрийнх нь зарчимтаас наваад үзэхэд ер нь зүгээр энэ томилгооны зарчмыг бид нар бас ер нь авч үзэх хэрэгтэй. Өнөөдөр үндсүүлийн өөрчлөлтийн асуудлыг ярьж байгаа. Монголын төрийн үйл ажиллагаа ариун байх, эрүүл байхын асуудлыг бол бид нар авч үзэх хэрэгтэй. Хандлагын өөрчлөлтийг бид нар энэ чагарах хэрэгтэй. Ямар нэг томилгооноос, тогтолцооноос хамааралтай томилгоог бол бид нар хийх хэрэгтэй гэдэг асуудлыг ярьж байгаа. Тогтолцооноос хамааралтай. Ерөнхийлөгч нь 3-ыг, их хурл нь 3-ыг, шүүх нь 3-ыг ч гэдэг юм, улсын дээд шүүгч гэдэг юм. Энэ байдлаар бол бид нар томилгоонд бол хандах шүү. Тэгэхээр хүнээс хамааралтай энэ намаас хамааралтай тогтолцооны асуудлаас бол бид нар ер нь салах хэрэгтэй. Үндсүүлд өөрчлөлт оруулж байгаа энэ асуудлуудыг бид нар авч үзэх хэрэгтэй. Энэ дээр бол бас манай гишүүд болсон нэлээд том бодлогын богод хандлагын бас өөрчлөлт гэдэг нь гарах хэрэгтэй байхаа гэж харж байгаа. Ер нь нийгэм зүгээр байгаа асуудлаас энэ тогтолцооноос хамааралтай томилгооноос болж энэ засаглалдаа үйлчлэх үе, энэ намдаа хуучин байсан намдаа үйлчлэх үе. Улс төрийн хүчнүүдэд үйлчлэх үе. Улс төрчид очиж байгаа учраас энэ улс төрийн хүч намуудаа үйлчлэх үе гэдэг нь болгоомжтой бол байна. Нийгмийн болгоомжтой байна. Тэгэхээр ер нь цааш цаашдаа бид нар үндсэн хуулийн цэцгэдэг байгууллагууд бол тэр мэрэгжлийн онцлогийг бол зайлшгүй харж үзэх ёстой. Улс төрч байсан хүмүүсүүдийг бол томилдог асуудыг бол бид нар цэгцэг тавих ёстой. Энийг бол бид нар өөрчлөх ёстой. Тэрнээс би энэ ч бол ямар нэг хувийн асуудыг бол ярих гээгүй. Энд бол бас орж ирж байгаа 3 хүнийг бол дэмжиж байна гэж байна. Та бүхэн маань бол цаашдаа илүү энэ нийгэмд үлгэр дуурайл болсон, илүү зөв хандлагыг бий болгох, өмнө энэ үндсэн хуулийн цэцэд байсан совдгоо шиг, амарснаагаа шиг энэ хүмүүсийн үлгэр дуурайлыг бол Монголын нийгэмд бий болох ёстой гэж харж байгаа. Үнэхээр үндсэн хуулийн зэчлэлээр бид нар цаашид яаж энэ улс төржтөг, намчрахдаг, явц суурь хэрэгшгээр асууд танцдаг энэ хандах энэ ихцүүн очин нөх болцоог бол бид нар бол хаах ёстой гэж харж байгаа. Энэ дээр бол дараа дараагийн үндсэн хуулийн өөрчлөлтийг бол хийцгээе. Аливаа юм бол ихцүү хим хэмжээнийхээ хүрээнд бол байх ёстой, цаг хугацааныхаа хүрээнд байх ёстой. Өнөөдөр үт яригдж байгаа асуудал байна. Нэг нэгээр орж ирээд томилогдох ёстой асуудлыг бид нар 2-3-оор нь авчирч томилж байна. Цаашдаа энэ бол магадгүй 3-4-оор томилогдож байгаа асуудал. Энэ байгууллагын тухайн байгууллагын одоо үйл ажиллагаанд сөрөг нөлөөлөл үзүүлэхийг асуудал болгоомжтой бол байгаа. Төмөлөн гүшүүнд 1 минут нэмж өгье. Тэгэхээр эхнээсээ энэ хугацаанч гэсэн угаасаа бас том бодлого зарчмын хүрээнд бол хийж ирсэн асуудал. Бид нар хуулийг бол дагаж мөрдөх ёстой. Энэ хугацааг барих ёстой. Эргээд бол тэр өндөр шаардлага шалгуурыг бол баримтлах ёстой. Хууль зүйн салбар хуульчдын хүрдэг энэ ноён өргөлийг бол ариун дагшин байлгах энэ үүрэг бол бидэрт байгаа. Энийг өшөө илүү төвлөрдшүүлэх бол шаардлага бол байна. Эрх мэдлийн хуваарьтаас хамаарсан томилгоог бол бид нар өөрчлөх ёстой. Тэгээ нийгэмд байгаа болгоомжлыг бол та бүхэн бол бас цэг тавьж ажиллах ёстой шүү. Бид нар том бодлогоороо бол энийг өшөө илүү төвлөрдшүүлэх, өшөө эрүүлжүүлэхэд бол бас өөрчлөлтийг бол хийх болно. Монгол улсын үндсэн хууль хараатус байх, бие даасан байх, улс төрчлөлтөөс ангид байх, намчхалаас ангид байх энэ бол зарчмын асуудал.
Энийг бол бид нар энэ байгууллага дээр үе үед бол хадгалах ёстой. Ингээд нэр дэвшиж орж ирж байгаа бас гурван гишүүндээ та бүхэнд бол нэр дэвшигтэй бол бас Тэмүүлэн гишүүн үг хэллээ. Лундаа Жансан гишүүн асуулт өгсөж